Бид Дархуу аймгийн баялаг бүтээгч. Баялаг бүтээгчдийн дэмжин нэвтрүүлгийн баг Дархуу аймагт хүрэлцэн ирээд байна. За бид энэ удаагийнхаа нэвтрүүлгээрээ Дархуу аймагт үйл ажиллагаа явуулдаг НООС компанийг үзэгч та бүхэндээ танилцуулах гэж байна. За тус компанийн хувьд экологийн цэвэр бүтээгдэхүүн болох хоньны ноосоор барилгын дулаалгын материалыг үйлдвэрлэдэг ийм компани байгаа. Ингээд НООС компанитай хамтдаа танилццгаая. НООС бол уул уурхайтай харьцуулахад иргэн нөхөн төлжөгддөг баялаг. За зөвхөн уул уурхайгаас хараад биш олон тулгууртай эдийн засагтай болохын тулд монголчуудын хувьд хөдөө аж ахуйд тэр дундаа боловсруулах үйлдвэрээ хөгжүүлэх нь чухал. Тэгвэл хөдөө аж ахуйн бүтээгдэхүүн боловсруулах үйлдвэрлэлийг хөгжүүлэх их үст НООС компани хамт олон чухал үүргийг гүйцэтгэж байна. Монголд хоньны ноос бүтээгдэхүүн бол хаягдаа зах зээл үнэгүй болж байгаа юм л дээ. Тийм учраас бид энэ хөдөө аж ахуйн шахуучгүй нөхөн төлөвлөж энэ баялыг ямар бүтээгдэхүүн хийж бид бодсон. Тэр утгаараа 2008 оноос Японы эрдэмтдтэй судалгаа хийж байгаа. Энэ хоньны ноосоор барилгын дулаалгын металл хийх болцоотой юм байна. Ялангуяа Монголын одоо бүдүүн өдөртөө ноос бол хоньны ноосны барилгын дулаалгын металл илүү тохиромжтой юм гэдэг үүднээс бид энэ санааг бол олж нэвтрүүлэхээр болсон юм аа. Монгол хоньны ноосны сэрэг дулаан хадгалах чанарыг нь ашиглан өндөр чанартай барилгын дулаалгын материалыг НООС компани үйлдвэрлэж байна. Хоньны ноосны хялгасаар үйлдвэрлэсэн барилгын материал нь экологийн цэвэр бүтээгдэхүүн гэдэг утгаараа эрүүл мэндийн шаардлагыг хангахын зэрэгцээ дулаан хадгалтаараа бусад материалаас давуу талтайг японочууд хэдийн судлан тогтоожээ. Бид бол болохоор Монгол хоньны ноосоор Япон үндэсний технологи, дэвшилтэт технологиг эх орондоо нутагшуулаад одоо тэр технологиор үйлдвэрлэж байгаагаараа одоо бас давуу талтай. Бусад дулаалгын материалуудаас экологийн цэвэр бүтээгдэхүүн гэдгээр хамгийн том давуу талтай. За тэгээд хөдөө аж ахуйн хязгаар шахагдахгүй хонь байгаа цагт хязгаар шахагдахгүй түүхий дээр хийгдэж байгаа учраас хүний эрүүл мэндэд ямар нэгэн хор нөлөө гаж нөлөө авахгүй экологийн цэвэр бүтээгдэхүүн гэдэг хамгийн том давуу талтай. Дээрээс нь бас давхар хор шавчны эсрэг хамгаалттай. Тэгээд өөрөө түүхийд маань амьд бүтээгдэхүүн учраас тэр шинж чанар маань том давуу тал юм. НООС компани үйлдвэрийн угаах цэхийн цагт 300-аас 400 кг ноосыг угааж боловсруулах цэх цагт 350 кг ноосыг боловсруулах хүчин чадалтай. Харин жилдээ 2389 тонн бохир ноосыг боловсруулж 1911 тонн бэлэн бүтээгдэхүүн үйлдвэрлэнэ. Тус үйлдвэрийн өртөө 20% нь гар ажиллагаатай учраас ажилтнуудынхаа хөдөлмөрийг хөнгөвчлсөн дэвшилтэд тоног төхөөрөмжтэй. За яг энэ дамжлага дээр болохоор малцтаас түүхийд болох үндсэн түүхийд болох ноосоо хүлээж аваад тэгээд ажилчид маань дамжлага ажилчид гараар ялгах үйл ажиллагаа явагддаг байгаа. Гараар ялгах үйл ажиллагаан дээр болохоор ноосыг өнгөтэй болон цагаан гэсэн хоёр янзаар ялгадаг. Тэгээд өнгөтэй ноосоо гол зах зээл Японд л болохоор манайх цагаан ноос гаргадаг учраас тэгэж хоёр өнгөөр ялгадаг байгаа. Батнаас хоньны ноос аваад одоо 6-7 дугаар сард бэлтгэдэг. Бэлтгэсэн ноосоо бол ноос ялгах цэгтэй ялгаад угаах үйлдвэрлэлөөгөө оруулаад угаах үйлдвэрээсээ эцсийн бүтээгдэхүүн гүйцэн боловсруулах Япон үйлдвэрлэлөөгөө оруулж Япон технологиор хоньны ноосны барилгын материалын үйлдвэрлэдэг байгаа. 10.5-ийн урттай 43.5-ийн өргөнтэйгээр үйлдвэрлэж бид нар Япон болон дотоодын зах зээл бас Европ руу бас одоо хэрэглэгчтэй хүргэхээр зорилттой ажиллаж байгаа. НООС компаниас гарч байгаа бүтээгдэхүүн 3 дамжлагаар дамждаг. За ялгах, угаах үйлдвэр, боловсруулах үйлдвэр гэсэн 3 үйлдвэрээр дамжиж эзэн бүтээгдэхүүн үйлдвэрлэдэг. За яг одоо бид боловсруулах үйлдвэр дээр хүрэлцэн ирээд байна. Боловсруулах үйлдвэр хүчин чадлын хувьд цагт дунджаар 350 кг ноосыг
боловсруулан эцсийн бүтээгдэхүүн үйлдвэрлэдэг байна. Японы дэвшилтэт технологи юугаараа давуу талтай вэ гэхээр одоо ер нь бүрэн автоматжсан шахуу үйлдвэр тийм ээ хүний нөөцийн одоо хүний ажиллах хүчин маш бага ажилладаг тийм ээ одоо тэгээ бүхий юм нь бол одоо автомат гэдгээр одоо ер нь их давуу талтай. Нүхэн сэргээгдэх цэвэр түүхий дээр хийсэн экологийн бүтээгдэхүүн болох барилгын дулаан тусгаарлах хоньны ноос материал нь химийн бодис агуулаагүй. Дулаан тусгаарлах өндөр чадвартай дуу чимээ тусгаарлана. Галт төсвөртэй хортон шавчнаас хамгаалагдсан. Байгаль болон хүний эрүүл мэндэд гаж нөлөө үзүүлдэггүйгээд бусад төрлийн дулаалгын материалуудаас онцлог давуу талтай экологийн цэвэр бүтээгдэхүүн юм а. Хоньны ноосны дулаал бол боловсруулалт нь маш гол анхаарч ажилласан байгаа. Хорхоо шавьчны эсрэг боловсруулалттай. За тэгээд амьсгалдаг учраас одоо нэг шилэн хүн хөөсөн зэрэг нэг шиг бол чийгийг ингээ хуримтлуулахгүй амьсгалсан чийгээрээ буцаагаад агаар дулаан агаар болох. Барилгын дотор тал ашиглах юм бол бас барилгыг доторх агаарыг цэвэршүүлдэг. Энэ үйл явц ашигладаг том давуу талтай. НООС компани хортон шавьчнаас хамгаалагдсан дулаан тусгаарлах өндөр чадвартай дуу чимээ тусгаарлах чадамжтай барилгын дулаалгын материал үйлдвэрлэж дотоодынхоо хэрэгцээг хангаа зогсохгүй гадны зах зээлд нийлүүлж байна. Өнөөдрийн байдлаар эхний ээлжинд энэ оны 6 дугаар сараас НООС брэндээ Япон улс руу экспортлжээ. Ийхүү эх орны бүтээгдэхүүнээ Японы зах зээлд нийлүүлж байгаа нь баялаг бүтээгчдийн нэгэн амжилт болж байгаа гэдгийг дуурьдах нь зүйтэй үзье. Монголчууд хөгжүүлнэ. Тиймээс бид нар Монголд байгаа юмыг ямар одоо дэлхийн дэвшилтийн технологи Монголд нутагшиж болохоор хоёрдугаар тэр бүтээгдэхүүн маань эргээд дотоодын болон гадаад гарах ямар боломж байна гэдэг дээр яхан бол манайд бол жижиг дунд хөгжүүлэх бүрэн боломж байна. Тэр тусмаа бид нар өдөөжин салбар гэдэг маань өдөөжин бүтээгдэхүүн нөхөцгөө шавуучгүй юм одоо баян төлж идэг одоо юм сайхан баялаг. Энэ баялыг бид нар үнэхээр одоо дотоодын болон гадаадын явах юм боломжууд жижиг дунд хөгжүүл байна. Энийг талаар бол үнэхээр энэ жижиг дунд хөгжүүл талаар одоо сурталчилгаа төрөөс одоо энэ хөнгөлтэй зээл нэг үеийн удаад ингээд бүх юм сайхан нөхцөл нь бүрдэж байна. Тийм учраас энэ үйлдвэрүүд цаашаа илүү сайхан хөгжих бах. Хоёрдугаар үйлдвэрлэгчдийн хувьд бол эргээд бид борлуулах зах зээл хамгийн их асуудал хэрэгтэй. Хоёрдугаарт нь бид нар дотоодын нөөц маань юу вэ? Тэндээ тулгуурлаад яах юм бол Монгол улс боломжууд бий гэж харагдаж байгаа. Монголд үйлдвэрлэв гэх шошгыг дэлхийд таниулж гадны зах зээлд өрсөлдөх үндэсний брэнд бол Монгол ноос ноолуур. Тэгвэл манай улс ноос ноолуур арьс шир гэд боловсруулах үйлдвэрүүдээ шин шатнд гаргаж ноолуур носон бүтээгдэхүүнээ дэлхийн зах зээлд өрсөлдүүлэн гадаадад экспортлсноор хомсдод байгаа долларыг нүр буруулаад байгаа гадны хөрөнгө оруулалтыг ч татах бололцоо байгаа. Нэгд бид нар импортыг оруулах экспортын юм баримжаатай үйлдвэр учраас тийм ээ. Хүн одоо хүн ардынхаа эрүүл мэнд тийм ээ сайн сайхан төлөө гэж бодож байгаа бол мэдээж одоо Монгол хэрэгцээтэй хүн амьдрал гэж тогтоо юм амьдрал гэж бодож бол энэ усаас экологийн цэвэр бүтээгдэхүүн маань ард түмэн хэрэглэгчдээс бол төрийн маань одоо худалдан авалтын талтай тийм ээ. Зөвхөн ард түмэндээ гэхгүй бол одоо төрийн одоо сургууль цэцэрлэг ясал одоо эмнэлэг сургууль одоо энэ дулаалыг бас хэрэглүүл илүү үр дүнтэй болов гэж бид харж байгаа. Тэр утгаас ч тэр одоо импортыг олж байгаа ийм бүтээгдэхүүн үйлдвэрлэх компаниудаа худалдан аваад гэдэг бас үйлдэл бас илүү түвшиг долгуураас нөмөр нөөд болох уу гэж харж байгаа. За ийхүү эх орны үйлдвэрлэлийг дэлхийд таниулах томоохон зорилготой ажиллаж байгаа НООС компани хамт олондоо цаашдын ажилд нь амжилт хүсье. За бид нар бол ямар ч байсан өдөөжийнхөө энэ шахуучгүй энэ нөөц баялаг дулгуурлаад хүн байгаль ээлтэй одоо хоньны ноосны дулаагаар дэлхийн брэнд бүтээгдэхүүн барих бэлэм зорилготой байна. За компани зорилт бол мэдээж Монголынхаа энэ өдөөжийнхөө нөөцөнд дулгуулсан гадаадын технологи нутагшуулж ажлын байр бий болгох экспортын импортын нэмийн үйлчлэгчийн бүтээгдэхүүн бий болгох энэ зорилготой ажиллаж байна. Сүүлийн жилүүдэд хүмүүс экологийн цэвэр бүтээгдэхүүн, эрүүл мэнд гэдэг том давуу талуудыг хардаг болчихж ажигладаг болсон байна. Энийгээ дагаад хүмүүс маш их сонирхож байна.
Экологийн цэвэр бүтээгдэхүүн болох НООС брендийг үйлдвэрлэж байгаа НООС компанитай хамтран ажиллахыг хүсвэл 94 44 74 69 99 37 тэг 6 60 дугаараа утсаар холбогдоорой. Эх орныхоо хөдөө аж ахуйн баялагаар экологийн цэвэр бүтээгдэхүүн үйлдвэрлэж дэлхийн брэнд болгох зорилготой НООС компанийг үзэгч та бүхэндээ энэ удаагийнхаа нэвтрүүлгээрээ дамжуулан танилцууллаа. Нэвтрүүлэгтээ хамт исэн үзэгч та бүхэндээ баярлалаа. Дараагийн дугаараар иргүүлцлаа баярлалаа.